юм аа. Халтгай. Борки. Халтгай гэв. Борки байгаа үстэй чи харал. За, чи сонсч, манай өвгөн лам байж та наад дэлхийг чи хавтгай гэсээр байгаад нас барсан юм даа. Шөнө хүмүүс унтахаар гэртнээ дээ. За. Тэгэхээр гавтгай болдог байхгүй юу? Нээрээ тэгэж болох юм аа. Чиний толгой хааяа хааяа эргэдэг үү? Эргэлгүй дээ. Тэр чи ингээд дэлхий эргэж байгаа юм ингээд. Тэгэхээр эргэж бүр ингээ хурдан ирвэл бүр их эргэнэ. Хай болнуу дээр явж та наад. Сонин юм даа. Аа. Энэ цэнхэртэд байгаа нь дандаа ус гэж байгаа шүү дээ. Хээ, ийм их усан дээр амьдарч байгаа хэрэг үү? Би худлаа хийж байгаа. Ингээ гоожихгүй. Аа. Гоожиж байгаа юм харагдахгүй. Үгүй, тэгээд одоо бид одоо хаана нь амьдарч байна? Бид нар одоо энэ яг Төв Азийн цээж гэж байгаа юм аа. Цээж. Энэ яг зүрх хавьд нь байгаа энэ Монголиа гэдэг. Монголиа гэдэг энэ. Энэ энэ шүү дээ, одоо манай одоо ингээ сайн харах юм бол харагданаа. За, тэр манай сум тэр харагдлаа. Сум харагдаж байна гэж. За, энэ Яматын гавцлын урд энгэр дээр тэр чи бид хоёр сууж байна тэр. Бид хоёр уу? Тий. Ээ, мөн гайхалтай яа. Цош сумын төв дээр юу болж байна харж болох болов уу? За, сумын төв дээр өнөө согтуу готов хоршоо руу гараад алхалаа. Гоцгооч дуудчих. Яаж сонсдог энэ хоолой сонсогдохгүй шүү. Амаас болохгүй юу? Огт оргүй энэ чиг бол огт оргүй шүү дээ. Огт юу байхгүй гэл. Огт чивдрээс өөр юм байхгүй энэ ч одоо өөр. Юу ч байхгүй шүү дээ. Чи энийг одоо хаанаас олов? Нөөш. Сая готын сонин сонслоо. За. За, айхтар чон гарчээ. Хаана тэр? Азарган чон гэнэ үү? Азтай юм чон гэнэ үү? Хотод ойрхон нэг нуурын хөвөөнөөс боссон юм уу даа? Багахан нуур юм аа. Бага нуур гэнэ үү? Тэр яадаг чон вэ? Оо, тэр хүнийг 14-өр нь иддэг гэнэ. Ай! Нэг идэхдээ 14 хүн идчихдэг гэж тэр чи. Мал идэхгүй, хүн л идэхгүй. Хой, манай эндхийн чоннууд бол хажууд нь тэжээвэр нохой юм аа хөөе. Аа яа яа. Наашаа зүглэх нь үү? Ээ, одоо наашаа зүглэх гэж хойш. Би энэ дэлхийн энэ одоо энэ Эрээтэд байна даа энэ. За. Энэ ч одоо хуурай газар шүү дээ. Аа. Энэ чи доош нь одоо ингээд нэвт ухаа тэр тоор ёроол энэ шар байна уу? Байна. Энэ ч одоо алт шүү дээ. Аа, за. Алт гэж байгаа одоо энэ Австрали гэж байгаа. Тийм байна. Австралиа гэдэг энэ. Энэ ч цул алт шүү дээ энэ чи. Энэ чи авахаа ухаад байгаа тэндээс нь ухаад. Хөш, та нар энийг сонсоорой. Аа. Дуулуу тавлаа. Дууллаа, Болдбаатар дуулж байна. Юуны чи дууг нь биш, мэдээг нь сонсов уу гэж байна. Ямар мэдээ явсан юм? Юу? Манай нутаг гушууны нэрийг хэлэхийг сонсоогүй юу? Яана гэнэ устгаан гэнэ. Манай нөгөө Чуужагийн дүнхүү толгойт байж тань Баатар бүгд. Тэр яач вэ? За, цаа чинь олддоггүй ховор эрдэнэ олж. Ээ, хаанаас юу болов? Дуусангүй юу? Араас нь бүр амжилт ус баяр хүргэж араажмаар ярьж байж тань чинь. Аа. Манай Баатар хүү хотоос мөнхийн ус олоод нутаг руугаа явж байна гэж сая. Ээ, гүм айхтар хийжиг юм аа. Хаанаас олон болоо? Хүмүн жаажаамаж мөнхөрлөө шүү. Энэ мөнхөрсөө. Одоо чи энэ төрөл хэрэггүй шүү дээ. Чамд нас чинь илүү гараад байгаа. Тийм ээ, тийм бол. Одоо юм муухай байгаа чинь мөнхрөөд хэрэггүй. Тий. Хойш одоо ингээ наашаа гарсан гэнэ үү? Наашаа гарлаа гин. За, нутаг гушууныхны бүгд би дуулгаад мөнхийн ус авчирна гэнэ. Мөнхийн ус. Хээ, таминэ. Одоо мөнхийн ус гэж одоо ханаасаа олддог юм бол? Та ч одоо мэддэггүй юм чи үлгэр дээр гардаг үстэй ч наа. Мөнхийн ус уулаа, мөнх амьдралаа. Аа. Манай сумынхан гишиг буян дэлгэрч хай мөнх амьдрах нь бай шүү дээ. Тэрийг одоо яаж гаргаж явд юм бэ? Юу яаж гаргаж авдгийг биш. Энэ чинь хаанаас яадгийг би яаж мэдэх вэ? Харин ингэсэн сая би аймгийн төв дээр очиод ахын зурагтыг үзчихээ суух нэ. Улаанбаатар хотод бас их олон мөнхийн ус олж гин шүү. Тэр богдуулын ар гэсэн байх аа. За. Богдуулын ард юм уу даа. Мөнхийн ус олдоод улсын хамгаалтанд орлоо гэж. А? Тэр нь тийм. Бас нэг хонгороо гэдэг хүүхэн гэв үү? За. Нутаг усныхандаа мөнхийн ус аваачиж тараагаад бөөнөрөө сайхан мөнгө хэрцгээсэн. Тэгэл улсын хамгаалтанд орсон мөнх амьдарцгаагаа жаргаж байдаг юм байх аа. Тэрнээс чи нэг За байжаа та нар байжаа та нар очир дугаараараа. Ой, энэ ингэ Яаж устаас асгаа. Юугаа асгах гэдэг байгаа юм чи? Сонгоолгоо. Ирээгүй. Юу сонгоолгох гэдэг юм чи? Сонгоолгоо. Энэ нэг аригч юм одоо юу л вэ залгиж явах юм чи? Ирээгүй байна, ирээгүй байна. Чи Наад тэгээ юу солиороод идэх юм бэ? Ирж явна гэсэн би. Хаа тосоо залгичих. Чи чамд олддог тэр нэрмэл шиг чи биш бид үү? Зооч. Зооч. За ингээд нэг Үгүй солиороод идчих. Таймнэ, таймнэ. Очир эндээс юу? Юу том том сав аваад ирсэн юм бэ чи тоо? Энэ яаж байгаа ингэ оожны дараа л ингэж байгаа юм уу? Би савгүй байсан, ходоод аваад ирсэн. Бач. Чиний хотод дураар ходоод чинь дураараа хийдэг мөнхийн ус биш мэдүү чи. Эднийг хараад байгаа. Яа? Ийм том юм аваад ирсэн байгаа даа. Чи яах гээд байгаа бэ энийг архич юм чи одоо. Байж бай чи. Ирээгүй цаад баатар. Ирээгүй байж шүү дээ чи. За тамина. Яг баяртай. Ингэ байж. Баяртай мэдээ дуулгая. За. Манай сумын баатар хүү. Сумдаа мөнхийн ус авчрахаа наашаа хөтөлж явна гинэ. Ингээд хөш зэрэгдээ сумынханд хэл чимээ дуулгаа. За. Зөвхөн сумаараа л мөнхөрнө шүү. Оо яг үнэн. Тэгэл яах вэ? За тэгэхээр ингэж замбраагүй очихгүй. А юмд ах а энэ чинь учир занцантай мөнхийн усаа ууцгаана. Эхлээд ээж нь мужаажаа уг. А араас нь засаг даргаараа би одоо ууна. Оочны нэгдүгээр дараалал нь энэ байна. Дараад нь манай байж энэ авгайн оочир энд байна. Төлөөлүүлээ тавьчих би энэ. Манай эхнэр ингээд уuna. Мэдүү чи яах гээд байгаа бэ? Ер нь очир алдчих магадгүй ингэ байж идэв. Холоос хараад байж. Яа. Гуравт нь байгаа маань да. Айхтар санаатай мó цус шүү. Нээрээ энэ чинь тэмдэг тавьмаар юм байна. Ийш тийш явцаад ирэх хооронд ус амьтаа очиж дажиж үний магадгүй аа. За ингээд дарга ингээд. Ерөөсөө би та хоёрыг эндээс ингээд авгаад ирчин. Оо чи авгаа дээр гачлаач явш. Ав энийг гач. Тэртээ тэргүй танай авгайг батарей суудсан биз дээ. Чи одоо авгайг дарах гэдэг яг гэдэг. Чи ажиллах юм бол чи ажилтгийн хойш манай авгаа. Би зүгээр дээр дараал байж чи байж. Чи бололтоо чи одоо. Чи нөхрийг нь ажил дараа ингэж юм уу? Та нар ерөөсөө дургүй хөрс маягтай би зогсноо шиг шиг. Дарга би танаас гуйж байгаа юм шиг ингэ хараа байж байгаа дарга. Дарга гэж байгаа юм шиг. Би ерөөсөө агаараас хянажээ хоёрыг. Ямар юмдаа чи онгоцоор нисэж яваа биш аа. Та нар барагтайхан багаараа айхгүй бол ингээд малгайгаа тавилаа би яаш. Дарга би долгиноод байж ингэ долгиноод. Би даргийнхаа талд орно шүү хамгаалаад байж. Чи авгаа уртаар ингэж өлөө өлөөсөн маягтай биш. Чи яаж байгаа чи? Яах гээд байдаг юм бэ та нар чинь аа? Энэ ерөөсөө бүтэхгүй маар болж Энэ бүтэхгүй энэ ерөөсөө ингэж. За тэр мөнхийн ус нь яг хүрээд ирэх юм бол та нар зүгээр шууд дайрж аваад талын нэг тараагаад асгаа хаячих юм байна. Тий. Ерөөсөө засаг даргын хувьд ийм шийдвэр гаргалаа. За. Азийн цуглаан явуулнаа. Ээ яг зөв. Ямар гоё аз таарва заа асч. Яах гээд байгаа цуглаагаа явуулаагүй. Энэ нэг манай сумыг хөдөлгөсөн ганц нөхөр байна. Та бол хэрэггүй шүү дээ. Яах вэ тань? Одоо ийм муухай харагдаж байгаа юм чи мөнх бүр муухай. Ой ой чи сонсдоо. Азарганд ямааны сүд хэрэггүй, алтан бүгд сармагчд хэрэггүй гэдгийг чамд мөнгө хэрэггүй. Адилхан эвдэж битгий бие биенийгээ тэгээд бай. Одоо байж тээ. Азийн цуглаан явуулаад хэн аз таарсан нь ганцаараа мөнхийн уснаас гүртнэ. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа тахан байхгүй. Азийн цуглаан явуулаагүй байна. За тэгэхээр миний өвөрт бай шүү. За энэ зоос байна. За энэ зоос хэн нэгний гарт очих юм бол тэр хүн ганцаараа мөнхийн усыг гүртэх болно. Алив. За яах гээд цуглаан явуулах шүү. Алт мөнгөний эзэн хэн бэ гэдэг тоглоом мэдэхгүй хүүхдүүд минь. Аа? За гараа урагш. Гараа зогсоорой. За ингээд эхэлье шүү дээ. Азийн тэнгэр ивээх болтугай гэж. За. За. 50. Тавиач. Өнөө хийж хэлнэ шүү. Юу тэр? Өнөө хийж хэлнэ. Чи байж л та чамд орж магадгүй шүү дээ. Орохгүй шүү дээ. Орно шүү дээ одоо. Өнөө хийж хэлнэ шүү. Чи хүлээж л дээ чи. Тийм юм хийсэн хүн мөнгө наслаад яах вэ? Чи байж л дээ чи. Тойроод ирэхийн оронд чи дээ. Амгалчих гээд байдаг шүү дээ. Унагаач ба. Танд ч унахгүйгаа мэдэхгүй хаа зүгээр. За за чи эцэг нэгтэй юм л дээ дараа. Битгий галзуу чи битгий худлаа яриад чи одоо. Ёо худлаа түр сэтгэл хөдлөгөө чи. Нулимс гаргаж чи энэ авах юм уу туу чи чи. Хэнд ч очиж магадгүй шүү дээ чи наа. За. Дараа алцаа адуу гэж олж гисэн бодооч. Яах гээд байгаа чи? Би тэр адуугаа өөрөө олчих байсан юм мэдүү. Хүйш. Хашааг мөнхийн усаар адуугаа сольдог юм байдгийг чи. За яах гээд байгаа юм бэ? Хэнд ч очиж магадгүй шүү дээ. Чи яах гээд байгаа юм бэ чи? Чамд сая азын цуглаан очсон байсан шүү дээ. Хойшоо тамина энэ ловер гарах гээд байна шүү. Хар чинаараа. Хар чанцгаан үү за. За. Ой энэ миний юм хайрлгүй. Гач битгий маяглаад чи бос. Хүйш. За. Азийн цуглаан. Мөнхийн ус хэн нэг нь уух нь тодорхой болно. Та нарын хэн нэгэнд ирсэн байгаа. Алт мөнгөний эзэн хэн бэ? Урагшаа гар. Энэ байна. гэж. Оо ямар За цуглаан мөн шударга явагдав. Ёстой шударга явлаа да. Баяр хүргэе. За баярлалаа баярлалаа. Дарга авгай чи талын өгч гинэ чулууны. Наа чи авгаа биш араач юм байна чи. За тамин минь одоо хөш. За тэр толгой ороогоо машины сүүлэр тоос хараад ирлээ шүү. Энэ мөн шүү. За энэ мөн шүү. Томдын засаарай. Миний будаа тас 50 хойш. Өндөө. Яагарахгүй. Э нааш чиглээд ирлээ. Мөн үү? Мөн байна. Мөн байна.